Энэ хууль санаачлагчийн өргөн мэдүүлсэн төслөөр хууль батлагдсан өдрөөс хүчин төгөл рүү үйлчлэнэ гэдэг энэ оруулж ирснээр нь хуулийн төслийг баталчвал бид нар үндсэн хуулийн зөрчилд орноо. Тийм учраас бид нар өнөөдөр нэг хоног ч гэсэн хүмүүсийг ирүүдэн шүүх тэр юунаас ангижруулъя гэж байгаа бол хэдүүлээ үндсэн хуулиа баримтлаад 4-р сарын 4-ний өдрөөс гэдэг энэ томьёолоор явчмаар байна. Үгүй бол батлагдсан гарангуут нь цэцэд гомд гарах нь гарцаа байхгүй. Тэгээд цэц үйлчлийн зогсооч нь. Тий, тэгэхээр горимын санал гаргаж ийн горимын саналыг дэмжиж өгөөч. Дахиж санал оруулах. Чиний оруулсан санал талаар уу? Тий. 4 сарын 4-өөр юу? 4 сарын 4-өөр. Танимд дөшөө.